Бид нар өнөөдөр эрүүл мэндийн салбартаа лабораторийн бодлого босруулахаар ингээд цуглараад байна. Энэ бодлого бол бид нар яг энэ лабораторийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа салбар болгоны төлөөлөл мэрэгжлийн хүмүүсийг оролцуулсан юм хилцүүлгийг зохион байгуулж байна. За үүний гол ач холбогдол бол бид нар орлол өмнө нь дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас 10-15 онд лабораторийн стратеги гэж өгдөг гэсэн. Тэгэхээр энэс хойш бид нар бол энэ стратегийг шинжлэх улмаар бодлоготой болох юм том зорилтын хүрээнд энэ хилцүүлгийг хийж байгаа. Энэ хилцүүлгийг маань дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас техникийн тусалцаа үзүүлж яг энэ лабораторийн бодлого стратег босруулдаг юм зөвлөхөө бид нарт одоо хамт ажиллаулж байгаа. Энэ Линда Ослом гээд энэ олон оронд Европын холбоо олон бусад чиглэлээр бодлого босруулж стратег хийдэг юм хүн баг. Бид нар өнөөдөр энд эрүүл мэндийн лабораторийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг мэрэгжлтнүүдтэй хамт цугласан байгаа. Тэгэхээр энэ үйл ажиллагаанд бол зөвхөн хүний эрүүл мэндийн төдийгүй малын эрүүл мэнд, хүнсний аюулгүй байдал гэх мэт хүний эрүүл мэндэд нөлөөлж болох бүхэл чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа лабораториуд цугласан байгаа. Лабораторийн гол одоо үйл ажиллагааг чиглүүлэх бодлогын баримт бичгийг бид нар боловсруулахаар энд цугласан. Энэ лабораторийн баримт бичиг нь бол лабораторийн хөгжлийн цаашдын чиглэлийг тодорхойлоход маш чухал ач холбогдолтой. Ер нь лаборатори гэдэг бол өвчний үндэс суурийг гол шалтгааныг тодорхойлоход их чухал ач холбогдолтой байдаг. Хүн ямар өвчний улмаас одоо ямар шалтгааны улмаас үүссэнийг тодорхойлох, за түнчлэн эмчилгээ үр дүнтэй байгаа эсхийг тодорхойлох, өвчний дэгдэлт гарч байгаа эсхийг маш эрт үед нь тодорхойлоход ийм ач холбогдолтой салбар юм аа. Ажиллагаа эмчилгээний төвийн лаборатори эрхлэгч эмч Зүрэнгийн Атгын Чимэг. Хөдөө орон нутагт бол одоо лабораторийн төслөмж үйлчилгээ нотлохын суралцаа хангах ухаан гэдэг утгаар бол ерөнхийдөө сүүлийн үед бол нэлээд эрчимтэй хөгжиж байгаа. Сүүлийн үеийн дэвшилттэй технологиуд бол хөдөө орон нутагт маш их дэлгэрч шинжилгээ онцлогонд бол нэлээд ахиц гарч байгаа. ЖС Харанцэг, Улсын нэгдүгээр төмөлгийн эмнэлгийн эмчилгээний лабораторийн эмнэлгийн төслөмж эрхлэгч. За энэ сургалт үндэсний эрүүл мэндийн лабораторийн бодлогыг боловсруулах нь гэсэн энэ гадаадын мэрэгчлэлтний явуулж байгаа энэ сургалт нь бол маш их нөгөө цар хүрээний үед бол маш их чухал ач холбогдолтой. Яагаад гэхээр эрүүл мэндийн лабораторийг хөгжүүлэх 2010-2015 стратеги төлөвлөгөө батлагдаад хэрэгжээ дууссан байгаа. Тийм болохоор бид нар эрүүл мэндийн лабораторийн өнөөгийн байдал дүн шинжилгээ хийх, тэгээд ирээдүйд ер нь ямар бодлого баримтлах ёстой вэ гэдгийг бол одоо бусад одоо төрийн байгууллага засгийн газраас батлсан бодлоготой уялдуулан бол шийдэх хэрэгтэй байгаа. Ач холбогдлын үед бол маш их чухал ач холбогдол. Энэний дараа бол стратеги төлөвлөгөө боловсруулах олон бусад шат чатны тэр бодлогын баримтчлуудыг боловсруулах ажил хийгдээд явах байх. Бас дахин дахин бодлого хэлмээр байгаа юм шүү. Ийм учраас өнөөдрийн нөхцөл байдал анализ дүн шинжилгээ хийх ийм шаардлагатай байгаа. Технологийн одоо бид нар өөрсдөө авах ёстой. За энэ нь хамгийн болж байгаа зүгээр байна. Төмэн чиглэлийн хөгжлөлтэй болж байгаа. За бид бүхэн бас өнөөдөр бүгд нэг гараанаас нэг шугамар бидний үйл ажиллагаа явах ёстой. Нийгмийн одоо нацлаа байдал үүссэн үед салбар хоорондын мэдээлэл солилцох жоргоо гэж байна. Яг ижил гараатай, ижил хариу гаргах ёстой. Би биеийнхээ дүүг хүлээн зөвшөөрөх ёстой. Лабораторийн тогтолцоо гэдэг чинь зөвхөн нэг лаборатори биш, лабораторийн тогтолцоо гэдэг нь сая зөвхөн хэд даа үүрэг тавцан танилцууллаа. Одоо бидний шинэ ийм одоо бодлого төлөвлөгөөндөр улс орнуудад маш их зөвлөгдсөн юм. During the second workshop, we will develop. So I work for a company which is called Datos, and Datos is located in Beck. But you can have an idea of what we're going to develop. A system of principles that guides future activities in a particular field. In our case, very important. It should be important that we have to be able to
In which a country wants to move in 10 years' time or something like that. Do it, it becomes more cost effective. It also helps the government to coordinate activities.